Өөрсөлдөөн хэрэглэгчийн төлөх газраас хүчин чанар хариуцлагатай хувьцаат компани давамгай байдлаа хууль бусаар ашигласан байдалд хяналт шалгалтын үйл ажиллагааг явуулсан байна. Хүчин чанар компани нь 2020 оны 7 сарын 2-ны өдрөөс махны худалдааны түрээсний зах зээл давамгай байдлаа аж ахуйн нэг эрхлэгчээр тогтоогдсон. Тиймээс өөрсөлдөөн тухай хуулийн 7 зүйлээр давамгай байдлаа хууль бусаар ашиглахыг хориглодог. Төвлөвнөдөр шийдвэр өөрсөлдөөн хэрэглэгчийн төлөх газраас давамгай байдлаа хууль бусаар ашигласан байдалд хяналт шалгалтын үйл ажиллагааг явуулсан байна. Манайх одоо хяналт шалгалтаар ихээр 3 өдөр маань үргэлжилж байна. Өнгөрсөн цаг хугацаанд бол бас тодорхой хэмжээнд үн хөрөгдсөн асуудал бол тодорхой хэмжээнд бол зогсох нь бол зогссон. Гэхдээ өнөөдөр үүсчихэд байгаа нөхцөл байдал учраас шинхэр сатар юу үүсчихэд байна гэхээр өнөөдөр өглөө бол 5 цагаас манай үйл ажиллагаа эхэлсэн. 5 цаг бол бөөний худалдаа эхэлдэг юм цаг. За бөөний худалдааны хувьд бол манай усын байцаагч болон одоо Чингэлтэй дүүргийн цагтаагаас хамтарсан хяналт шалгалтын хүрээнд тухайн бөөний төв буюу одоо нэг чэнжүүдийн гэж ярьдаг шүү дээ. Махны нийлүүлэлтийн процессыг олдлоо газар дээр нь шалгасан байна. За энэ шалгалтын явцад бол маш олон асуудлууд үүссэн. За үргэлжлүүлээд жижиглэнгийн худалдаан дээр бас маш олон асуудлууд үүслээ. А дамгаа байдлаа аж ахуйн нэгжүүдэд бол дамгаа байдлаа аж ахуйн эрхлэгч дамгаа байдлаа хууль бусаар ашиглаж хуулиар хоригдсон ноёлох үйл ажиллагаа явуулсан бол учруулсан хохирол нөхөн төлбөрийг гаргуулж хуулийн этгээдэг тухайн бараа бүтээгдэхүүний өмнөх жилийн борлуулалтын 4% тэнцэх хэмжээний төлбөрийг гаргамаар ийм залтай. За өнөөдөр өглөө бол хүчин шонхор заах бол дамгаа байдлаа ноёлох үйл ажиллагааг шууд явууллаа. Энэ бол тухайн бараа бүтээгдэхүүн буюу үнийн хөрөгдөлтөөр зарлахгүй гэдэг зарах гэдэг ийм асуудалтай бол асуудал үүссэн. За үүнээс улбалаад бол тухайн бараа бүтээгдэхүүнийг шууд зарахгүй бид нар худалдаалахгүй гэдэг ийм асуудлыг бол үүсгэсэн байна. Өрсөлдөөний тухай хуулийн 7 зүйлд 7-гийн 1-т давамгай байдалтай аж ахуй эрхлэгч дараах ноёлох үйл ажиллагааг явуулахыг хориглоно. 7-гийн 1-ийг зохиомлоор тухайн бараа бүтээгдэхүүний хомсдол бий болгох, бараа бүтээгдэхүүний үйлдвэрлэлд борлуулалтыг зогсоох хэмжээг хязгаарлах, бараа бүтээгдэхүүнд үнэлсгүйгээр хэд өндөр үн тогтоох, аж ахуй эрхлэгчдээс борлуулалтын нэмэлт нөхцөлийг шаардах, зах зээл ижил төрлийн бараа бүтээгдэхүүнийг ялгартай үнээр борлуулах, үнэлсгүйгээр борлуулалт хийхээс татгалзах. Энэ нь бүс нутгийн байршлаас хамаарсан дээврийн бодит зардлыг тооцсон бараа бүтээгдэхүүний үнийн өөрчлөлт, үйлдвэрлэгч, нийлүүлэгчээс бөөний болон жижиглэнгийн худалдаа авчид өгч байгаа урамшууллалтад хамаарахгүй гэж тусгасан байдаг юм байна. Таны удирдлагыг хэлснээр хөрсний ус